Нийслэлийн иргэдэд өнөөдрийн мэндийг хүргэе. За нийслэлийн өдөртөөдийн зүгээс 7 хоног болгон иргэд орсон суугчдад цаг үеийн асуудлаар мэдээлэл хийдэг. За зарим нэг авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ шийдвэрийн талаар бас танилцуулга хийдэг та бүхэн маань мэдж байгаа. За өнөөдрийн энэ мэдээлэлээр би 6 асуудлаар үндсэндээ иргэдтэй мэдээлэл хийнэ. За нэгдүгээрт нь шөнийн цэнгэний үйл ажиллагааг төр зогсоох тухай асуудал. За хоёрдугаарт нь дэлхийн томоохон хотуудад ирнэ COVID-19-ийн нөхцөл байдал ямар байгаа, ямар арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. За манай орны нийслэлийн ажил амьдралтай холбоотой бас ижил төстэй ямар асуудлуудыг шийдвэрлэж байгаа. За гуравдугаарт нь нийслэлийн хэмжээнд хэрэгжүүлж байгаа халдваргүйт ариутгахлын ажлын талаар. За дөрөвдүгээрт нь хаврын хуурайшилтын цаг үед гал түмрийн аюулаас сэрэмжлэх талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ. За тавд нь шалган нэвтрүүлэх товчоодоор нийслэл рүү нэвтэрч байгаа автомашины хяналт шалгалт, за мөн иргэдэд тавьж байгаа хяналт, зөвлөмж, за эрсдээс урьдчилан сэргийлэх зарим арга хэмжээний тухай. За 6-дугаарт нь орон гэргүй иргэдийг орон байртай болгох тухай төсөл хөтөлбөрийн талаар танилцуулга хийнэ. За иргэд маань маш сайн мэдэж байгаа. Өнгөрсөн 1-р сарын сүүлээс эхлээд сүүлийн 3 сар гаруй хугацаанд нийслэлийн нутаг дэвсгэр дээр COVID-19-с урьдчилан сэргийлэх, за шаардлагатай арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх, за халдварыг тархаахгүй байх тал дээр за та гарсан тохиолдолд хохирол багтаа даван туулахтай холбоотой олон шийдвэрүүдийг авч хэрэгжүүлж ирсэн. За яг энэ цаг үед бол нийслэл Улаанбаатар хотын иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах, эдийн засгаа тогтвортой авч явах, аж ахуй нэгжүүдэд дампууруулахгүй хүн шиг үйл ажиллагааг нь хэвийн байлгах, айл өрхийг орлоготой байлгах, ажлын байртай байлгах, иргэдэд ажилдаа байлгах гээд цаг хугацааны хувьд бас зөрчилдөөнтэй. Дээрээс нь эрэмб дараа эрх ашигын хувьд зөрчилдөөнтэй олон асуудлуудын дунд амаргүй шийдвэрийг богино хугацаанд гаргаж ажиллаж байгаа. Гэхдээ өмнө бас хэлжсэнийг та бүхэн маань мэдж байгаа. Энэ ковид халдварт өвчний хөл хориотой өндөржүүлсэн бэлэн байдлын үед бид аль болох эрсдэл гаргахгүй хүн бүр дор бүрнээ сонор сэрэмжтэй эрүүл мэндээ хамгаалах өөрийнхөө, за эргэн тойронд байгаа хүмүүсийнхээ эрүүл мэндийг, эрх ашигыг хүндэтгэх, аюулгүй байдлыг хангах, за тэрний зэрэгцээ ажлаа урагшлуулах ямар боломж байх вэ? Түүнтэй холбоотойгоор аливаа асуудлуудыг шийдвэрийг гаргах, за гаргасан шийдвэр нөхцөл байдлаар шалтгаалаад яаж өөрчлөгдөх ийм нөхцөл байдалд бид төдийгүй дэлхийн нийтээр амьдарч байна. Дэлхийн олон улс орнууд, хот тосгонууд яг хинээс ч өөрсдөөс нь хамааралгүй нөхцөл байдалд ямар цаг үед ямар шийдвэрийг богино хугацаанд гаргах, өөрчлөх, за дахин шинжлэх, зарим зүйлүүд дээр илүү их хатуу арга хэмжээ авах, зарим цаг үед нь зөөлөх, за боломж нөхцөл гарсан үед нь бол үйл ажиллагаануудыг хэвэн явуулах, бүр болохгүй гэж үзсэн тохиолдолд яаралтай арга хэмжээ авч хязгаарлах гэх мэтийн ийм цаг үетэй уралдсан нөхцөл байдал тогтвортой гаргасан шийдвэр тогтвортой явах ийм үнэлт өгөх боломжгүй нөхцөл байдалд дэлхийн нийт хүн ардаараа ажиллаж амьдарч байгаа. Яг түүнтэй ижил бид өнөөдөр аль болох асуудлыг уян хатан гэхдээ олонний эрх ашигыг бол бас гүйцээх, нийцэлдүүлэх маягаар хот шийдвэрээ гаргаж ингэж ажиллаж байгаа. Тэрний жишээ бол өнгөрсөн 5-р сарын 1-ний өдрөөс гаргасан, эхэлсэн засаг даргын захирамжийн асуудал байгаа. Баар шөнийн цэнгэний газруудын үйл ажиллагааг согтууруулах ундаагаар үйлчилдэг шөнийн цэнгэний газрууд, баар, рестораны үйл ажиллагааг хэвэн явуулахтай холбоотой. За ингэхдээ бид бас өмнө нь аж ахуй нэгжүүдэд анхааруулга санамж өгсөн. За ямар ч байсан та бүхний хүсэлт, шаардлагын дагуу ажлын байрыг хадгалж үлдэх, ажилдаа орлоготой нэг ч гэсэн айл өрх байх талаас нь эрүүл мэндээ хамгаалж эдийн засгаа хэдүүлээ авч явах талаас нь анхаарч ажиллая гэж боломж олгосон. Харамсалтай нь манай аж ахуй нэгжүүд бас дийлэнх нь бэлэн биш байна. Нэг талаараа, нөгөө талаараа өнгөрсөн 3 сарын хугацаанд хориод дэглэмийн цайртай байх үед иргэд, олон нийт, залуучууд
бас энэ халдвараас өртсөн сэргийлэх талаар тодорхой мэдээлэлтэй болсон. Өөрөө өөрсдөө төдийгүй өрөөлийг өвчнөөс өртсөн сэргийлэх, сэрэмжлүүлэх тал дээр хариуцлагатай болсон гэж бодож исэн бидний бас үнэлт дүгнэлт өөр байсан байна. Тийм учраас аль нь үйлчлүүлж байгаа иргэдчдэр, үйлчилгээ үзүүлж байгаа аж ахуй нэгжүүдчдэр аль нь бэлтгэл хангаагүй. Энэ эрсдэл үүссэн тохиолдолд өөрөөсдөөсөө шалтгааллах ариун цэвэр халдваргүйтэл за тэгээ хамгаалалт тусгаарлалтын гормыг дагаж мөрдөхгүй улсын онцгой комисс дээрээс нь эрүүл мэндийн газар мэрэгжлийн байгууллагуудаас гаргасан зөвлөм зөвлөгөөг дагаж ажиллах ийм нөхцөл бүрдээгүй байна гэж үзсэн учраас захирамжинд өөрчлөлт оруулж энэ байгууллагууд хизээ аюулгүй, эрсдэлгүй үйл ажиллагаа явуулах ийм боломж бүрдсэн байна. Тэр цагт нь эргэж шийдвэрээ эргэж харахаар хязгаарлалтыг дахин тогтоож байгаагаа бас энэ өглөө албан ёсоор мэдэгдсэн байгаа. Тийм учраас иргэд маань бас энэ тал дээр зөв үнэлэлт дүгнэлт хийж ялангуяа энэ хүнд цаг үед амаргүй шийдвэр гаргах ийм нөхцөл байдал та бидний өмнө хинээж ялахгүй. Ялангуяа энэ хор охирол ихтэй чимээгүй тахлын хүндрэлтэй цаг үед бид бие биенийхээ илүү дутууг нөхөж за аль талдаа ажил амьдралаа хэвийн үргэлжлүүлэх ийм боломж нөхцөлийг бүрдүүлэхийн зэрэгцээ эдийн засаг эрүүл мэндэ хамгаалж явах юм зайлшгүй шаардлагатай тулгарч байна гэж. Яагаад гэх юм бол дэлхийн нийтээр энэ тахал өвчин цааш энэ хавар намар зун үргэлжлээд ингээд өвлийн турш бол бас үргэлжлэх ийм өндөр магадлалтай гэдэг дүгнэлтэнд хүрч байгаа дэлхийн нийтээр. Тийм учраас бид бас цаг үетэйгээ нөхцөл байдалтай уялдуулж ажил амьдралаа хаана хүндрэлгүй, эрсдэлгүй, аюулгүй за халдварт өвчнийг тархахгүйгээр үргэлжлүүлэх тал дээр асуудлуудаа шийдвэрлэж явахын тулд дор бүрнээ хүмүүр хариуцлагатай байх зайлшгүй шаардлага байна. Хариуцлага гэж ярихаар зөвхөн албан тушаалтнуудтай хамаатуулж ярьдаг асуудал гэж ойлгож болохгүй. Иргэний хариуцлага үүрэг, хувь хүний нийгмийн оролцоо за мөн авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ зарим шийдвэрүүд бол энэ улс орны эдийн засгийн, хот тосгоны эдийн засгийн хөгжлийн, нийгмийн томоохон асуудлуудтай уялдаа холбоотой шууд гарч байгаа гэдгийг маш сайн ойлгох нь чухал байна. Түүнээс биш баар савыг нээлээгээд бид нар очиод зах замбраагүй архитай согтуураад хэрэг төвөг гаргаад ингээд хууль дүрм зөрчөөд гэмт хэрэг үйлдээд нэг бол өөрийнхөө дураар байгаа дэ гэж энэ асуудлыг шийдвэрлээгүй. Альва юм бол бас хэм хэмжээнд за бас дүрм журмынхаа хүрээнд бие биенийхээ эрх ашгийг хүндэтгэж харилцсан эрх ашгаа дээдэлж үйлчлүүлэх тухай асуудлыг бид хөндөж ярьж байгаа болохоос биш бүгдээрээ очиод ингээд эмх цэгцгүй, эмх замбраагүй байдал үүсгээд гэж энэ шийдвэрийг гаргаагүй. Тийм ч учраас үйлчлүүлэгч бэлэн биш байна. За аж ахуй нэгжүүлж өөрсдийнхөө үйлчлэгээ үзүүлэх орчин нөхцөлийг бүрдүүлээгүй байна гэдэг энэ үндслээр өөрчлөлт оруулж байгаа шүү гэдгийг зориуд тэмдэглэлийг хэлье. За хоёрдугаарт нь дэлхийн томоохон хотуудад бас үндсэндээ ямархуу нөхцөл байдалтай энэ COVID-19 өнөөдрийн 5 дугаар сарын 4-ний өдрийн 08 цагийн мэдээллийн үндсэн дээр та бүхэндээ мэдээлэхэд ямархуу нөхцөл байдалтай байна гэдгийг хэлье. Энэ Улаанбаатар хот дэлхийн 40 гаруй хотуудтай хамтын ажиллагаатай ажилладаг, байнгын мэдээлэл солилцож байгаа. За бас гаргаж байгаа шийдвэрүүд энэ зэрэгэлдээ, хөрс зэрэгэлдээ болон бусад хамтын ажиллагаатай хотуудын хүрээнд авч хэрэгжүүлж байгаа цаг үеийн болон нөхцөл байдалтай уялдуулж гаргаж байгаа шийдвэрүүдийг бас харьцуулж дүгнэж эрсдэлийг бас тооцож бид биеийнтэйгээ мэдээлэл солилцож аль болох тусдаа дор дорноо эрсдэл үүсэхгүй байх тал дээр туршлага солилцож ажиллаж байгаа гэдгийг та бүхэндээ өмнө хэлж байсан. За ингээд дэлхийн өнөөдөр бол нийт 212 улс орныг энэ тахал өвчин үндсэндээ хамарсан байна гэж. Дэлхийд нийт өвчлөгчдийн тоо өнөөдрийн байдлаар 3,562,269 төржээ. За энэ бол өмнөх 7 хоногоос 569,600-аар 6 хүнээр нэмэгдсэн байна. За нас орсон хүний тоо 248,094 байна. За өмнөх 7 хоногоос 41,179 хүнээр
нэмэгдсэн байна. За эдгэрсэн хүний тоо 1,153 мянга байна. За өмнөх 7 хоногийнхоос 275,680-аар нэмэгдсэн ийм тоо байна. За одоогоор нийт 2,161,054 хүн энэ өвчнөөр өвчилж эмчлэгдэж байгаа гэсэн ийм тоо мэдээлэлүүд байна. За халдвартын өвчлөлийн тархалтын эсрэг гадаад орны зарим хотуудын хэрэгжүүлж байгаа арга хэмжээний тухай мэдээллийг та бүхэнд өгдөг уламжлалаар товчхон дурдъя. Бээжин хот онцгой байдлын зэргийг бууруулж, за Бээжин хот 2020 оны 5 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн цэцэрлэгт хүрээлэн дурсгалт газар, номын сан, музей зэрэг олон нийтийн газруудын үйл ажиллагааг шалтгаалтайгаар нээж эхэлсэн байна. За харин спорт зал, фитнес, усан бассейн, кино, театр, караоке зэрэг байгууллагуудын үйл ажиллагааг бас зөв хэмжээнд зохицуулж ажиллаж байгаа юм байна. За Италийн хотууд олон нийтийн газарт амны хаалт зүүхгүйгээр хоорондын зайг баримтлахгүйгээр явахыг одоо бас хязгаарлаж анхааруулсан ийм одоо байдалтай байна. За Германы зарим хотууд, жишээ нь одоо Германы хотууд бол зарим мужууд, музей, тоглоомын талбай, амтны хүрээлэн, худалдааны төв, сүмб, шашны байгууллагын үйл ажиллагааг эхлүүлж одоо хэвийн үйл ажиллагааг нь явуулж эхэлсэн байна. За энэ мэтээр ингээд зарим дэлхийн хотууд манай Улаанбаатар хоттой ах トゥ угийн харилцаатай байдаг хотуудаас ирж байгаа мэдээллийг та бүхэндээ товчхондоо хүргэхэд юм байна. За хоёрдугаарт нь хариуцлага халдваргуутлын үйл ажиллагаа үргэлжилж байгаа. Өнөөдрийн байдлаар 9,951 км гудамж зам талбайг нийслэлийн захирагчийн ажлын алба холбогдох мэргэжлийн байгууллагуудтай хамтарч хариуцлага халдваргуутлын ажлаа үргэлжлүүлж байгаа. За нийслэлийн дүүргүүдийн тусдуулчдгээний компаниуд бас энэ дээр ажиллаж байна. За нийт одоо 9 дүүргийн 173 хорооны автомашин хүрэх боломжгүй газрууд, за машин техник явах боломжгүй газруудад гар хариуцлага буюу бас төхөөрөмжөөр хариуцлага халдваргуутлын ажлыг хийж байгаа. За өнгөрсөн хугацаанд энэ үерийн далайн сувг, за мөн шар усны сувг, далан хог хаягдал гэх мэт ийм олон нийтийн талбайнуудад бид бас хариуцлага халдваргуутлын ажлыг тогтмол хийж ирсэн. Өнөөдрийн байдлаар сая 511,671.6 метр квадрат газрыг үндсэндээ Улаанбаатар хотын нутаг дэвсгэрт хариуцгаж халдваргуутлын ажлыг одоо бүрэн хийж дууссан байгаа. За энэ ажил цаашаа үргэлжлээд явж байгаа. За нийт гэр хорооллын айл өрхүүдийн за давхцсан тоогоор 196,600 гаруй ил задгаа нойлыг ариутгаж эхэлсэн. За ариутгалын ажил бас зөв хэмжээнд хийгдэж ажиллаж байгаа, явж байгаа. Ер нь ариутгалын ажил цаашдаа үргэлжилж явна гэдгийг та бүхэн маань мэдж байгаа. За 3 дугаарт нь хаврын хуурайшилт. Ил гал төмрийн зөрчил дутагдлыг энэ тэнд их олноор гаргаж байгаа иргэд хуурайшилтад цаг үед ууланд алхах, санамсар болгоомжгүй гал цог тавих, түүнээс шалтгаалаад хоо хэрийн төмөр гарах, өмжмөл шар усны одоо төмөр гарах, айл өрх, эд хөрөнгөөрөө иргэд амь насаараа хохирох ийм одоо эрсдлүүд байнга тохиолдож байгаа. Энэ ажлуудыг бас онцгой байдлын газар зохих ёсных нь одоо зохион байгуулалтынхаа хүрээнд цаг алдалгүй хариу үйлдэл үзүүлж арга хэмжээ авч иргэдийнхээ оролцоотойгоор олон одоо үйлдэлийн гал төмрийн аюулыг таслан зогсоож чадсан. Жишээ нь Богдуулын арцтын аманд гарсан олон га газрыг хамарсан энэ галт төмрийн одоо ажил болон бусад галт төмрийн энэ эрсдэлд манай иргэд олноороо оролцож, сайн дураараа хэдэн зуугаараа, хэдэн мянгаараа оролцож, гар гинжин холбоо үүсгэж, голоос одоо уулын орой хүртэл ус зөөж, жинхэнэ одоо энэ хотынхоо, улс орныхоо эрх ашигт нийцсэн энэ томоохон одоо хариуцлага биелүүлж өгж байгаа нийт залуучуудаа иргэдтэй бас чин сэтгэлийн талархлаа нийслэлийн иргэдийн өмнөөс илэрхийлье. Та бүхний маань бас оролцоотойгоор томоохон эрсдлүүдийг бид бас цаг алдалгүй таслан зогсоож чадсан галт төмрийн аюулыг. За цаашаа бол энэ цаг наргүй ажиллаж байгаа онцгой байдлын алба хаагчдын ажлыг хүндрүүлэхгүй байх тал дээр алхсан гисгсэн газар болгондоо манай иргэд анхаарал болгоомжтой алхаж, за бас одоо дор дорноо сонор сэрэмжтэй хянамгай байх нь одоо бидний хаана хийнийхээ ажилд дэм тустай бөгөөд эрүүл мэнд амь насанд одоо бас сохрол орчуулахгүй байх талаас өндөр ач холбогдолтой гэдгийг хэлье. За шалган нэвтрүүлэг товчоод ажиллаж байгаа Улаанбаатар хот дэлхийн хотуудаас анх удаа энэ COVID-19 халдварт өвчнийг үед
Улаанбаатар хотоос орох гарах хөдөлгөөнийг бүрэн хянадаг цахим системд мэдээллийн бааз суурь бий болгож ажиллаж байгаа хот байгаа. За өмнө нь бол энэ дэлхийн шилжилт хөдөлгөөний байгууллагын шугамар хэрэгжилж байсан систем буюу энэ аппликейшнээр орох гарах хөдөлгөөнийг Эбола вирус үед олон оронд хэрэгжилж байсан бол анх удаа манай Улаанбаатар хот энэ ковидын үед энэ системийг ашиглаж өнгөрсөн 2 дугаар сарын 17-ны өдрөөс нийслэлийн засаг даргын захирамжаар Улаанбаатар хотын орох гарах цэгүүд дээр хяналт тавьж иргэдэд зөвлөгөө өгж асуумж авч за мөн автомашин болон зорчигчдын мэдээллийг авч ингэж мэдээллийн бааз үүсгэж явж байгаа та бүхэн маань мэдэж байгаа. Энэ ажил бол үргэлжилж байгаа. Өнөөдрийн байдлаар 122 гаруй ажилтан албан хаагчид энэ цэг дээр хяналтаа тавьж ажиллаж байгаа. За ингэснээр бид энэ ямар нэгэн байдлаар халдвар төвчин тархсан тохиолдолд зорчсон явсан иргэдийн байр шил суурьшлыг цаг албагүй тогтоож талсан зогсоо хурцсан сэргийлэх за шаардлагатай арга хэмжээнүүдийг авахын боломж нь бүрдэж байгаа гэдгийг та бүхэнтэй хэлье. Өнөөдөр 5 сарын 3-ны өдрийн 08 цагаас 4-ний өдрийн 02 цаг хүртэл хяналтын 8 цаг дээр орж гарсан автомашинуудын бүртгэл бас гарч байгаа. За өнөөдрийн байдлаар бол 68141 автомашин өчигдөр өглөөнөөс өнөөдрийн өглөөний хооронд орж гарсан байна Улаанбаатар хотод. За ямар нэгэн сэжигтэй тохиолдол бүртгэгдээгүй. За цаашдаа энэ ажил бол бас үргэлжлээд хийгдээд явна. Шинэ коронавирусын халдвар том тус төвчний тархалтаа сэргийлэх эргүүлд нийслэлийн 920 төрлийн албан хаагч ажиллаж байгаа. За 1700 гаруй олон нийтийн цагдаа ажиллаж байгаа. Нийтдээ 1400 зөрчлийг өнгөрсөн хугацаанд илрүүлж бас зохиол хэмжээнүүдийг авч хэрэгжүүлсэн байна. За энэ арга хэмжээний хүрээнд бид бас зарим арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа та бүхэн маань мэдж байгаа. Орон байргууд тэнмэл бас амьдралтай явдаг иргэд Улаанбаатар хотын хэмжээнд 850 байдаг. За өнгөрсөн он гарснаас хугацаанаас хойш бид нар илрүүлэлт хийж бас бүртгэл хяналтыг зохион байгуулснаар нийтдээ 850 гаруй ийм иргэдийг илрүүлж тусгаарлах байранд хамруулж за ариутгал халдвар гүйцэтгэлийн үйл ажиллагаанд хамруулах, хооллох, унтлах, хувц унраар бас дэмжих, туслах за хамгаалтын байранд бас хуурилж байлгах гэдэг олон ажлыг зохион байгуулсан байна. Нийтдээ 850-д иргэдийн ерөөсөө 84.6% нь эрчүүд байгаа. Үлдсэн 15.4% нь эмэгтэйчүүд байна. За дунджаар аваад үсэх юм бол энэ иргэдийн гудамжинд орон гэргүй амьдарч байгаа цаг хугацааг тооцох юм бол 1.5 жил. Үндсэндээ бол бас энэ хүмүүс ямар хугацаанд ямар газруудаар амьдралгийн ямар эрсдэл байдгийн насны хувьд ямар хуу байна гэдээ аваад үзэх юм бол 46% нь 18-аас 45 насны ийм иргэд байна. 46%. За бүр цаашаа ингээд дахиад үргэлжлүүлээд аваад үзэх юм бол 60-аас дээш насны бас хүмүүс 9% эзэлж байна. За үндсэндээ 43%, 46-аас 59 насны ингээд дандаа хөдөлмөрийн насны ийм хүмүүс энэ орон байргүй энэ тэнд тэнвэл маягаар амьдарч байгаа учраас энэ хүмүүсийг бид цааш дээр нь ямар арга хэмжээ авч ажиллах ёстой юм бэ? Улаанбаатар хот энэ нутаг дэвсгэр дээр байгаа иргэдийг эрүүл мэндийг хамгаалах, за мөн ажилтаа ажилгүй, орлоготой орлогогүй, амьдралтай амьдралгүй хүмүүсийг орхигдуулахгүйгээр бүх салбарынхны бүх чиглэлд анхаарч ажиллах юм зайлшгүй шаардлага байна гэж үтсэн учраас энэ хүмүүс рүү чиглэсэн дөрвөтэй арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж ажиллаж байгаа. Өнөөдрийн байдлаар тусгай төвд 150 иргэн хамрагдаж бас үйлчлүүлж байна. Тусгай төвд байршиж байна. Энэ тусгай төв бол засаг даргын дэргэдэх ийм тусгай төв байдаг. Орон гэргүй иргэдийг байршуулдаг. Тэгэхээр энэ хүмүүсээ бид нар цааш нь олон чиглэлээр үйл ажиллагааг анхаарах юм зайлшгүй шаардлага байгаа учраас Улаанбаатар хотын суурьшлийн бүсээс гадна орон байргүй иргэдэд зориулсан тусгай орон сууцыг барьж эхлүүлэх ажлыг энэ 7 хоногоос эхлүүлж байна. Энэ иргэд бол хөдөлмөрийн насны хүмүүс учраас тусгай орон байртай Улаанбаатар хотоос бас тодорхой хэмжээний зайд за тэгээ шаардлага хангасан газар зөвхөн тусгаарлаад хэд хонуулаад гаргадаг биш. Өөрөнд дулаан цаг ирэхээр гудамжинд гаргацдаг биш.
энэ хүмүүсийг сургах, дадлагжуулах, Улаанбаатар хотын хот тогтцолт ногоон байгууламжийн ажилд оролцуулдаг, тодорхой цалин хөлсөлтөө байдаг. За бүр цаашлбал мэрэгшүүлдэг, мод зүйлэг тарьдаг байх, ногоо цагаагаа тарьдаг байх гэх мэтийн ийм одоо аж ахуйн ажилд хамруулах замаар нийгэмшүүлэх ийм ажлыг дөрвтөө эхлүүлэх цаг нь болсон гэж үзэж байгаа учраас энийг үзэж байгаа учраас энэ одоо байр орон сууцыг барьж байгуулах ажлыг эхлүүлж байгаа. За энэ дээр бол бас манай мэрэгжлийн байгууллага харьяа газрууд хамтарч хяналт тавьж ажиллаж явна. За энэ бол нийтдээ 1905 м квадрат 250 хүнийг байршуулах хэмжээний ийм шинэ зориултын байр барьж байгаа. Одоо бол энэ иргэд маань зүгээр төр хугацааны тусгаарлах байр гэж газруудаар дамжиж явж байгааг та бүхэн маань мэдж байгаа. Тэгээ энэ ажил цаашаа үргэлжлээд явна. За эцэст нь хэлэхэд бас та бүхэнтэй нэг мэдээллийг өгье. Нийслэлийн нутгийн захиргааны байгууллагуудын хоорондын уялдаа холбоог хангаж ажиллах, шат шатны ажилтан албан агчдын ажил үүргээр хүлээсэн үүргээ биелүүлэх, за цаг алалгүй зарим арга хэмжээнүүдийг авч ажиллах, ажлын уялдаа холбоотой ямар нэгэн доголдол гарахгүй байх гэсэн ийм одоо асуудал дээр онцгой анхаарч ажиллаж байгаа. Тэр хүрээнд өнөөдөр бас зарим албан тушаалтнуудад бас хариуцлага тооцож ажиллаас нь чөлөөлж байгаа. Ажлын уялдаа холбоо хяналт зохицуултыг хийж чадаагүй гэдэг үндслээр нийслэлийн засаг даргын хамгийн газрын даргаыг одоо албан ёсоор үүрэгт ажилласан чөлөөлж байгаа учраас бас дараагийн шатанд ажлыг уялдуулах асуудал дээр холбогдох байгууллагуудаас онцгой анхаарч ажиллах, иргэдийн санал хүсэлтийг цагдаа тухай бүртэн одоо бас авч хэлэлцэж шийдвэрлэж байх гээд олон асуудлууд байгаа. За ингээд өнөөдрийн мэдээлэл өгөх асуудлууд үндсэндээ ингээд энэ хүрээд өнгөрүүлж байна. Энэ зарим асуултууд ирсэн байна иргэдээс, энэ асуултууд хариулъя. Амралтын газруудад хяналт тавьж байгаа юу? За үе шаттай энэ зарим үйлчилгээний байгууллагуудаа бид нээж ажилуулж байгаа. Та бүхэн маань мэдж байгаа өнгөрсөн сард за усанд орох газар, фитнес, амралтын газрууд, сувлын газруудыг үе шаттай нээсэн. Аль болох Улаанбаатар хотод төвлөрлийг, нэгтгэрлийг бий болгохгүй байх, олноор хүнийг цуглуулахгүй байх тал дээр анхаарахын тулд одоо бас Улаанбаатар хотын иргэн тойронд байгаа амралт сувлын газруудын үйл ажиллагааг нээсэн. Тэгээд тэр ажил одоо байгууллагууд бол хариуцлагатай тэр халдваргуул хариуцлагын ажлаа хийж гэнэ гэж үзэж байгаа учраас үйл ажиллагаа цаашаа үргэлжлээд явж байгаа. За сүлжээ дэлгүүрүүдийн ажиллах цагийн хуваарьт өөрчлөлт орох уу гэнэ. Сүлжээ дэлгүүрүүдийн ажиллах цагийн хуваарьт ямар нэгэн өөрчлөлт орох тухай асуудал байхгүй. Хэвийн үйл ажиллагаа явуулж байгаа. За 3 дугаарт нь караоке рестораны үйл ажиллагааг хааж байгаа юу гэнэ. Рестораны үйл ажиллагаа хэвийн явж байгаа. Ресторан шөнийн 22 цаг хүртэл үйл ажиллагаа нь хэвийн үргэлжилж байгаа гэж ойлгож болно. Хоёр баарны тусгай зөвшөөрлийг цуцалсан тэр асуудлыг цаашид яаж шийдвэрлэх вэ гэж. За ямар ч байсан энэ мэрэгжлийн байгууллага, мэрэгжлийн хяналт, загсчийн ажлын алба, за мөн одоо бусад эрүүл мэндийн байгууллагуудаас энэ 20 царийн дэглэмийн үед мэрэгжлийн байгууллагаас өгсөн зөвлөгөөг дагахгүйгээр үйл ажиллагаа явуулсан гэдэг үндслээр энэ тусгай зөвшөөрлийн асуудлыг хүндсэн байгаа. За цаашдаа бол бас үйл ажиллагаа явуулах шаардлагыг хангасан тохиолдолд, зөрчил дутагдлаа арилгасан тохиолдолд аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааг одоо хэвээ явуулах тал дээр анхаарч ажиллана. Бидний бодлого зорилго бол энэ хүнд цаг үед нэг ч гэсэн аж ахуй нэгж үе таалгаа барихгүй, нэг ч гэсэн аж ахуй нэгжид элдв янзын дарамт учруулахгүй байх талаас илүү анхаарч ажиллаж байгаа гэдгийг бас өмнө хэлж байсан. Гэхдээ аж ахуй нэгжээ дэмжиж байна гэд асуудалд аж ахуй нэгжүүд хайхрамжгүй, хэнэггүй, дүрм журмаа мөрдөхгүй ажиллана гэсэн үг бишээ. Дүрм журмаа мөрдөж байгаа аж ахуй нэгжүүдийг үйл ажиллагааг аль болох цаг хугацаатайгаар нийцүүлж хэвээ явуулах тал дээр анхаарна. Одоо бол энэ тал дээр ямар нэгэн хариулт өгөх боломж байхгүй гэдэг. За 2 дугаар сарын 26-ны захирамжаас хойш ажилгүй болсон хүмүүстэй тэтгэлэг олох уу? Засгийн газар дээр сангийн яам, барилга хот байгуулалт, хөдөө аж ахуй, зам тээвэр, байгаль орчны яам, за мөн одоо Улаанбаатар хотын засагчийн алба,
хотын одоо өдөрлгүүдээс бүрдсэн ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байгаа эдийн засгийг эрчимжүүлэх ажлын байрыг доктортой одоо байлгах, дээрээс нь айл өрхийг орлоготой байлгах гэж. Тэгээ энэ хүрээнд бол зарим арга хэмжээнүүд авч хэрэгжүүлж эхлэх ийм одоо шатандаа явж байгаа. Тэдгээрийн нэг нь сая энэ баар рестораны үйл ажиллагааг нээгтэй холбоотой асуудал байсан. Гэхдээ одоо шаардлага хангах хэмжээнд байхгүй байгаа учраас түр одоо төтгөлжүүлж байна, хязгаарлаж байна гэдэг энэ байр суурийг бас өмнө хэлсэн. За ингээд захирамжийн хүрээнд одоо бид нийслэл хотод ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх талаар судалж байна гэхээр Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийн үйл хөдлөхийн албан татвараас аж ахуйн нэгж иргэдийг үйл хөдлөх хөрөнгийн албан татвараас чөлөөлөх, за мөн газрын татвараас хөнгөлөх, за мөн нийслэл хотын албан татвараас хөнгөлөх ямар одоо боломж нөхцөл байна вэ гэдгийг судалж байна. Сангийн яам болон холбогдох яамдуудтай бас санал солилцож эхэлсэн байгаа. Аж ахуйн нэгжүүд үнэхээр хүндрэлтэй байна. Орлого байхгүй, үйл ажиллагаа явахгүй. За дээрэс нь одоо татварын хураамжийн ийм хүндрэлтэй нөхцөл байдал дарамтууд бий болж байгаа учраас нэгэнт бизнес нь явахгүй, бизнесийн үйл ажиллагааг холбогдох байгууллагууд тодорхой хэмжээгээр энэ 20 цэртэй холбоотойгоор хязгаарлаж байгаа учраас энэ хүрээнд ямар хөнгөлөлт за бас одоо дэмжлэгийг үзүүлж болох вэ гэдэг тал дээр хот өөрөө шалтгааллах зохион байгуулалтын ажлуудыг судалгаагаа бас хийж ажиллаж байгаа. Энэ асуудал удахгүй бас тодорхой болохоор иргэддээ мэдээлэл өгнө. За баярлалаа.